Газар. Ой, яасан муухай халуун өрөөнд ор цасаа хаячихсан юм бэ? Яг тэр паарны дэргэд ор цасаа хаячихсан байгаа байхгүй юу? Юу хүү, зүгээр сэрүүхнээр нь энэ муу охины өрөөнд орж унтъя зүгээр. Ой, энэ муу охиныг харах нэ муу охин маань бодогдоод байх юм. Гадаадад магистр хамгаалаад явсан юм штэ. Пэ, яасан адилхан аль өмсөө. Ямар адилхан юм бэ? Ерөөсөө ингэ. Би ер нь харъя. Энэ муу охиноор хүргүүлчихье гэж бодож байна. Манай гэр холдоо, энэ бараг үүрээр ирэндээ аягүй болоод. А болохгүй бол хоноод явна биз. Боёо гэдэг нэг хүү байгаа. Тэр муу хүүгээр би хүргүүлье. За явъя. Газар төхий хүүгээ. Хайраа, эмээ бүгдийг хэлчихсэн байна. Юуг? Чамайг миний найз залуу гээд аав мэдчихэж. За гамба миний хөө ухаантай шүү. Аядуу байгаарай. Ааваа. Талийгаач аавын минь дээлийг өмссөн чи одоо юу вэ? За талийгаачгаа л зодож гин гэсэн үг шүү. Ба дуугүй байж. Ийшээ зогс. Энэ одоо яадаг яадаг гэнэ вэ?